Зээ, энэ юу вэ гэж үү? За, энэ бол хурууч. Ямар брендийн хурууч вэ гэхээр Magic Flag брендийн 3 дугаар үеийн хурууч, загварын хурууч байна. За, зарим хэрэглэгч нар маань энийг маш олон жил ашиглаж байгаа даа. За, яагаад энэ хурууч вэ? Энэ хурууч юугаараа онцлог юм бэ? Яагаад энийг заавал онцлоо танилцуулаад байгаа юм бэ гэхээр энэхүү хуруучны материал нь нэгдүгээрт маш гоё ийм мөнгөлөг ширээсэн утастай. За, тэгээд эдлэгээ маш сайн даадаг. А яагаад эдлэгээ даадгийг нь яаж мэдж байгаа юм гэхээр миний би өөрөө онлайнаар ажиллавал дэлгүүрээ онлайнаар ажиллуулж эхлэхээсээ л энэхүү загварыг Magic Flag 2-оос нь эхлээд зарж эхэлсэн. За, би өөрөө бас ашигладаг, тоглодог. Миний хэрэглээнд хагас жилийн хэрэглээг хангалттай даадаг. Яг үнэнийг хэлэхэд хоёр талаар нь эргүүлээ зүүчихдэг. Тэгээд угаагаад ашиглаад байдаг. Тэгэхэд мэдрэх чадамжаа алдахгүй, бөөсрөөд байхгүй, дээгүүрээ сэмэрдэггүй. Онцлог шинж чанар нь тийм байна. За, тэгээд ашигладаг хэд маань коммент хэсэгт өөрийн сэтгэгдлээ үлдээгээрэй. Энэ бол best-ийн best. Ингээд нэг хос хоёр ширхэг буюу нэг хосын үнэ нь 25 мянгаар худалдаа авагдаж байна.